Барим төрөлхөмсөжтэй ам нэвэл зочны ярьслага эхэлж байна. Энэ та бид Монгол улсын ерөнхийлөгчийн эрүүл мэндийн спорт нийгмийн бодлогын зөвлөх мөнх сайхныг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, өрөө мэндийг. За, тэгэхээр ерөнхийлөгчийн зүгээс одоо эрүүл Монгол хүн гэдэг хөтөлбөр хэрэгжүүлээд нэлээд хугацаа өнгөрч байна. Тэгэхээр энэ хөтөлбөр ер нь хэрэгжилт нь аль шатндаа явна? А ялангуяа энэ эрүүл Монгол хүн гэдэг хөтөлбөр дотор бас ямар асуудлууд одоо илүү анхаарал татж байна? Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлалыг хэрэгжүүлж байгаа эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөр маань гол нь судалгаанд суурилсан энэ шинжлэх ухааныч бодлогыг хийе гэдэг ийм зорилготой. Тийм учраас бид нэр одоо судалгаа хийгээд Монгол хүний эрүүл мэндэд хамгийн сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа зүйлсийг сүлд хамгийн сүлд хийсэн судалгаа бол Вашингтоны их сургуультай хамтарч хийсэн судалгаа байна. Энд дээр болохоор Монгол хүний эрүүл мэндэд хамгийн сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа нэгдүгээр зүйл бол өндөр градустай согтууруулах ундаа байна гэдгийг тогтоогдчих. Хоёрдугаар дутуу төрөлтийн асуудал, гуравдугаар агааны бохирдол, дөрөвдүгээр тамхигтэлт, тавдугаар артерийн даралт ихсэлт гээд энэ таван шалтгаан Монгол хүний эрүүл мэндэд хамгийн сөрөг нөлөөлөл үзүүлж байна гэдгийг тогтооцсон. Тийм учраас бид нэр одоо эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөний хамгийн ихэнд одоо хийж хэрэгжүүлж байгаа ажил маань энэ энэ өндөр градустай согтууруулах ундааны хэрэглийг яаж бууруулах вэ, багасгах вэ? Яаж бид нэр энэ согтууруулах ундааны зохистой хэрэглийг бий болгох вэ гэдгээр чиглэлсэн цогц бодлогыг өнгөрсөн хугацаанд авч хэрэгжүүллээ л дээ. Ядч ил одоо тэр архны үйлдвэрлэлийн тэр градусын багасгах тал дээр бас тодорхой хууль эрх зүйн зохицуулт хийгээд энийг нь бас ингээд бусад тэр хувийн аж ахуй нэгж үйлдвэрүүдтэй бас ингээд тохиролцоод явж ингэж болох уу? Тэгэхээр энэ бид нэр түрүү хэлсэн нэг судалгаанд суурилсан шинжлэх ухааныч бодлого гэдэг. Энэ дээр бид нэр олон улсад хамгийн гол нь ямар аргаудыг хэрэгжилж байна. Тэр нь эргээд манай улсад хийж хэрэгжүүлэхэд хэр нөлөөлөл үзүүлэх вэ гэдгийг бүгдийг судлаад бид нэр цогц бодлого хийхдээ 10 гаруй хуулинд өөрчлөлтөө оруулсан. Одоо арх согтууруулах одоо тэмцэх түүний эргэлтэн тавих тухай хууль, тусгай сангийн тухай хууль, онцгой албан татварын тухай хууль гэх мэтлэн 10 хууль нь бид нэр өөрчлөлтийг оруулад тэрний үр дүнд одоо арх согтууруулах ундааны хэрэглээ 23 онд 22 онтой харьцуулахад 2 сая литрээр буюу 12.5% бууцсан байна. Энэ нь үнэхээр буугаад нөлөөлөл үзүүлж байгаа мó гэд судлаад үзэхээр согтуугаар үлдгэсэн гинт хэргийн зөрчил 15% бууцсан байж байгаа. Өө тэгэр архны крацыг жишээлбэл одоо 2 крацаар багасгахад л гинт хэргийн гаралт 15% буурч байна гэж шууд холбогдчихын гэсэн үг үү? Энэ шууд холбогдож байгаа. Гэхдээ зөвхөн хууль өөрчлөлт зогсчихж байгаа юм биш. Энэ болчихж байгаа юм биш. Бид нэг давхар нөлөөллийн ажлуудыг байнгын тогтмол хийж хэрэгжүүлж байгаа. Яг нөгөө тухайн нөгөө цаг үетэй нь уялдсан. Жишээ нь шинэ жилийн үеэр одоо байгууллага хамт олноор илүү их арга хэмжээнүүдийг хийж хэтрүүлэн хэрэглэх тохиолдлууд бол тэрийг яаж багасгах вэ? За цагаан сарын үеэр илүү их одоо нөгөө айллаар хэсэж нөгөө айллаар зочлохтой согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэх магадлал байна. Дэрийг бид нар яаж багасгах? Тэрний тулд ямар нөлөөллийн ажлууд илүү хурдан өгөх вэ? Гэх мэтлэн жилийн турш энэ нөгөө тухайн үеийн одоо онцлогтой таарсан байдлаар нөлөөллийн ажлуудаа хийгээд дээрэс нь хуулийн хэрэгж сурталчлаад ингээд хууль илүү хэрэгжилтийн сайн биелүүлээд ингээд олон талаас нь авч хийж хэрэгжүүлэхээр энэ үр дүн гарч байгаа хэрэг. Гэхдээ энэ бол бид нар одоо болчлоо гэсэн үг биш. 5-10 жилийн дараа бид нар ямар үр дүнд хүрэх вэ? Тэрний тулд өшөөд дахиад ямар ажлууд хийх вэ гэдэг одоо 3 дахь жилдээ дараагийн асуудлууд руу бид нар орцсон явж байна л. Та өөрөө эрүүл мэндийн сайд байсан юм шүү дээ. Тэгэхээр улсын эмнэлгүүдээр үйлчлүүлэн гэхээр одоо ингээд дор ажилтны эмчит үзүүлэн гэхээр одоо ингээд цаг авна. Тэр цаг нь бараг 2 сарын дараа ч гэдэг юм уу. Бараг тэр хүний өвчин хүндрээд бараг амьнасаа алдах хэмжээнд очихын дараа бараг эмчит одоо үзүүлэх тийм боломж нэгдэх ийм нөхцөл байдал үүсчээд байна л. Тэгэхээр энэ одоо ачаалал очрыг ер нь багасгах тал дээр ер нь ямар зохицуулт хэрэгтэй гэж таарч байна? Ер нь энэ аймаг дүүргийн эмнэлгүүдийг яаж чадварчлах юм бэ? Энэ аймаг дүүргийн эмнэлгүүд байна. Энэ лавлагын шатлын төв эмнэлэг шиг тусламж үйлчлэгийг үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Харин тийм. Тэрний тулд шаардлагатай тоног төхөөрөмж, боловс өвчнийг чадварчлах энэ бодлох хэрэгтэй. Хинд бол бид нар өнөөдөр хамгийн их очор дугаар ихтэй байгаа жишээ нь бүөрний мэсслийн тусламж үйлчлэг. Улсын 1-р төв эмнэлэг дээр 3 сарын очорт байсан. Намайг эрүүл мэндийн сайд багт. Хөөх. Тэгэхээр ч одоо хэцүүл юм байна тий. Тэгэхээр энийг зөвхөн улсын 1-р төвлөг үзүүлдэг байсан байхгүй юу? Аа. Тэгэхээр бид нэр улсын 3-р эмнэлэг, 2-р эмнэлэг дээр энийг үзүүлэх боломжтой тоног төхөөрөмжийнх нь худалдаа авалтыг хийж, тоног төхөөрөмж хангаж өгөөд аа за. Улсын 1-р төв эмнэлгийн
энэ мэсслийн засгийн хоёр юмчийг тэр хоёр юмлэг дээр дасгийн эрхлэгчээр нь авчиж тавьчих. Аа. Тэгэхээр тусламж үйлчлэгээний төвлөрөл шууд цаарад 3 сарын очирт өсөн зүйл чинь 1 сарын очирт болчих. Өө зөө зөө. Гэтэл 1 сарыг ч гэсэн багасгах болохгүй юу? Харин одоо тэгэхээр тэрний дараагаар бид нэр ямар арга хэмжээ авсан гэхээр аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэгт энэ тусламж үйлчлэгийн шаардлагатай бас тоног төхөөрөмжөөр хангаад өгсөн. Заа заа. Хангаж өгөөд улсын 1 2 3 дугаар эмнэлэгт бүх аймагуудыг дүүргүүдийг хуваарил 3 хуваагаад хуваарилад өгсөн. Заа заа. Та нар энэ аймаг дүүргүүдийн боловсруулагчнуудыг чадхжуулаарэ. Энэ тусламж үйлчлэгийг үзүүлдэг болгоорой. Эргээ та нартаа одоо нөгөө гэрээ ихтэй энийгээ хэрхэн биелүүлсэн бэ гэдэг зүйлийг чи харна шүүгээд. За. Тэгсэн одоо яасан гэхээр аймаг дүүрэгт энэ тусламж үйлчлэгээ бас хүрдэг болсон. Аа. Үзүүлдэг болсон. Одоо тоног төхөөрөмж нь сайж ирсэн гэсэн үг үү, тийм. Тоног төхөөрөмж нь хангалттайг бас яамнас хангаад хийгээд өгсөн. Аа. А тэгэхээр энэ дээр яасан гэхээр нөгөө сарын очир чинь дахиад 7 нөр рүү орж байгаа байхгүй юу? Өө заа заа. А тэгэхээр бид нэр цаашдаа яг энэ улсын хэмжээнд хамгийн их төвлөрөөд байгаа, хамгийн их очир дугаарлаад байгаа энэ өвчин өвчлөл болгон дэр бид нэр саяных шиг онцгойс энэ бодлогыг аваад хэрэгжүүлчих юм бол хүмүүс төвөг чирэгдэл багтай хугацаа алдахгүйгээр тухайн амьдарч байгаа орон нутгийнхаа эмнэлэгт авах ёстой тусламж үйлчлэгийг авчиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо эн чин за хангалттай болоод тоног төхөөрөмж нь гайгүй болчлоо гэхээр нөгөө нэг улсын эмнэлгүүдэд хэрэглэж байгаа энэ тариунууд чинь бас нөгөө тендерээр авсан хамгийн хямдхан тийм эм тариунуудыг авчихаар нөгөөх нь одоо яг ингээд үйлчлэгийн хувьд төдийлөн сайн биш чанар муутай ийм ийм тариагаар бас ингээд чагцсан ийм байдал анзаарагдаад байгаа юм а. Энийг яаж зохицуулах хэрэгтэй юм бэ? Тийм тэгэхээр одоо нэлээд яригдаад байгаа энэ имийн чанар үний асуудал уу шүү дээ. Тэгэхээр энийг тогтоодог нэг лабораторийн хүчин шатлал маань үнэхэр муу байна тий. Өнөөдөр зөвхөн тэр бод имийн дотор байгаа бодисын хэмжээгээд энэ чанар шийдэгдэхгүй байхгүй. Эквивалент гэдэг үзүүлэлт дээр яг энэ имийн чанар бас энэ шинжилгээгээр бас гарах ёстой. Тэр эмэнд байх ёстой орц найрлага нь яг тэр хэмжээнд хүрэхгүй байгаа асуудал шүү дээ. Эсвэл одоо лаборатори нь одоо баг ажиллахгүй 2-3 жил болсон. Саяханаас ажиллаж эхэлж байгаа гэж байгаа боловч хүчин чадал нь хүрэхгүй гэл ийм асуудал үүсэт юм л да. Тэгэхээр энэ шинжилгээг нээдэг бид нар лабораторийнх нь хүчин чадлыг үүсэх ёстой үзүүлэлтүүдийн бүгдийг үздэг болох нэгдүгээр чухал. Тэгжээж үнэхээр энэ юм чанартай байноу, чанаргүй байноу, үйлчлэл чинь үйлчлэхгүй байноу гэдгийг шийдэх хэрэгтэй. Тийм шүү. Аа, хоёрдугаар тань ярьдаг тэр эмнэлгүүдэд чанартай юм, чанаргүй юм авж ийн гэдэг асуудлууд яригдчихэж байгаа тийм үү? Тэгэхээр эн чинь өөрөө эргээ саяны лабораторид байгаа үйлдэл чинь. Тэгэхээр дараагийн асуудал нөгөө үнний асуудал байгаа тийм үү? Ягаад гэвэл нөгөө оруулж ирдэг тийм олон байгууллага байхгүй зөвхөн монополь болчиход шүү. Зөвхөн монополь болоод нэг байгууллага оруулж ирдэг. Тэгээд үнийг тэр байгууллагууд өөрсдөө тогтоодог. Тэгэхээр энэ асуудлуудыг бүгдийг нь зохицоор нь шийддэг зохицуулдаг газар бусад улсууд яаж шийдэх вэ гэхээр ийм эмнэлгийн хэрэгслийн агентлаг гэж байдаг хөөхгүй. Гэхдээ тэр агентлаг сая бүхэн хилэн болж иж байгуулсан шүү дээ. Тэ таны хувьд бол байгаагүй юм шиг үлээ. Тэр агентлаг нь бас ингээл яг юу хийж байгааг тодорхойгүй ингээл ийм зүгээр л нэг нэр төдий байх шиг харагдав. Тийм манай улс чи энэ агентлагийг байгуулж иймийнхээ энэ чанар аюулгүй байдал үнийг хяналтандаа авъя гэдэг ер нь сүүлийн 10 гаруй жил яригдсан асуудал. А тэгээд би эрүүл мэндийн сайд багта би энэ агентлагийг байгуулах шийдвэрийг одоо засгийн газраас гаргуулж ирсэн. Аа, таны үед гарсан юм байна шүү дээ. Би байхдаа гаргуулсан. За. Энэ агентлаг нь байгуулагдахдаа одоо 21 онд намайг ажиллаа өгснөөс хойш бараг сарын дараа яг байгуулагдаж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байхгүй. Тэгэхээр өнөөдөр яг миний өөрийн одоо нэг бодож исэн, төлөвлөж исэн хэмжээнд үйл ажиллагаагаа бас явуулж чадахгүй. Энийг нөгөө яамн тэр хэмжээнд онцгой анхаарал хандуулахгүй. Маш олон дарга зэрэг солигддог. Одоо ингээд дүр орлон гүйцэтгэж юм даргатай. Ингээд нөгөө үүнийг гүйцэтгэж өдий хүртэл чадахгүй яваад шүү дээ. 21 оны 3 сард байгуулагдчихад. Одоо 2-3 жил болоход саяны ярьсан чухал гол асуудлууд руу орж ажиллаж шийдэл гаргаж шийдээгүй шүү дээ. Тэгээ цаашдаа тэгэхээр ер нь эрүүл мэндийн яам заавал одоо хувийн хвшлийнхний аманд орохгүйгээр шууд өөртөө тэр одоо сайн чанарын эм үйлдвэрлэдэг тэр үйлдвэрлэгч компанитай улсын одоо яам одоо өөртөө гэрээ байгуулад хямд оруулж ирэх юм боломж байгаа юу? Шат амжилтыг багасгах боломж байгаа юу? Үгүй байга штэ. Энэ дээр одоо чинь өнгөрсөн хугацаанд
эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар өөрөө худалдаа авалтаа хийгээд энэ хөнгөлөлттэй юмыг маш хямдар оруулж ирээд энэ хувийн хвшлийн иймийн сангуудаар нөгөө хөнгөлөлттэй юм авч үйлчлүүлдэг хүмүүст өгдөг энэ зүйл хийгдсэн шүү дээ, хэрэгцсэн шүү дээ, маш сайн хэрэгцсэн хүмүүс чанартай юм хямд үнээр хүрсэн. За. Тэгэхээр энэ нь 100% боломж нь байгаа хөөхгүй. Тэрний тулд бид нэр энэ оруулж ирж байгаа энэ импортлж оруулж ирж байгаа энэ байгууллагууд, энэ үйлдвэрлэгч нар энтэйг манай ийм эмнэлгийн хэрэгсэл агентлаг, эрүүл мэндийн яамныхан маань нийлж сууж яаж аль юмн дээр хэрхэн яаж ажиллах вэ гэдэг тус үрийн ийм болгон дээр бид нэр энэ бодлогуудыг гаргах ёстой хөөхгүй. Тэрийг ярилцах ёстой. Өнөөдөр тийм нэгдсэн зохион байгуулалт нь бас хийгдэхгүй учир дутагдaltaй байгаа зүйлээс болоод энэ асуудлууд үүсээд байна шүү дээ. Ер нь таны үед бол бас тухайн үед бас ингээд гаднаас тэр вакцин оруулж ирэх асуудал төр чигсэн вакцины чанарыг аль усаас яаж оруулж ирэх вэ, ямар үнэтэй оруулж ирэх вэ бас маргаан болж ирсэн. Тэгээд зарим нь одоо хэтэрхий үнэтэй байна вакцин авсан байна, хэтэрхий үнэтэй тэр одоо ковидын эсрэг эмчилгээ хийсэн байна гэдэг ийм шүмжлэлд одоо гараад байна шүү дээ. Энд дэр та тайлбар өгөхгүй юу? Тийм, тэгэхээр яг хуу манай засгийн газрын үед юм намайг эрүүл мэндийн сайдаар ажиллаж явах үед вакциныг яаж олж авах вэ гэдэг үе, улс маань яаж хурдан вакцинтай олж ард иргэдэд дархлааж болох вэ гэдэг асуудал яригдчихсэн шүү дээ. Тэгэхээр тухайн үед бол нэр одоо тухайн үе Монгол улсын ерхий сайд энтхийн ерхий сайдтай холбогдоод энэ AstraZeneca вакциныг авахар тодорхой хилцүүлэл хийгдээд хизээ орж ирэх нь тодорхой болцсон байсан. Эрүүл мэндийн яамны зүгээс бидний сайд үед сайд байх үед олон улсын COVAX гэдэг хөтөлбөрөөс манай улсад вакцин тэрчм бол тусламжаар орж ирж байгаа шүү дээ. Тусламжаар орж ирж байгаа. Манай улс маш хурдан шуурхай ажилласан учраас эхний ээлжийн хангалт хийгдэх Pfizer вакцинаар хангалт хийгдэх улсуудын нэг нь манай улс болоод хизээ орж ирэх нь тодорхой болцсон байсан шүү дээ. Одоо та дээрээс нь оролцоод ямар нэгэн бас нэг дундаас нь үнийн тим юу хийсэн юм биш үзээ гэж бас хардж ин л та. Тэгэх юм чи одоо ямар ч боломж байхгүй зүйл шүү дээ. Олон улсад вакцин ямар өртгөр гарч байгаа нь тодорхой. Хаашаа хэдэн төгрөгөөр яаж худалдаж аваад нийлүүлж байгаа нь бүгд өөрө тодорхой. Энэ худалдаа авалтыг эрүүл мэндийн яамч, сангийн яамнаас бүх одоо худалдаа авалтууд энэ төсөв мөнгийг шийдвэрлж хийгдсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр ерөөсөө тэгж ямар ч тэгж хардах боломж байхгүй. Дундаас нь цавчин их боломж байхгүй гэж хэлж байна уу? Боломж байхгүй. За. Тэгэд одоо тэр ковидтэй нэг өвчтөнийг жишээлбэл нэг 8-аас 10 сая төгрөгөөр эмчилсэн гэдэг асуудал одоо бас дахиад маргаан дагуулж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь тийм их үнээр нэг хүнийг эмчилж ийсэн юм уу гэдэг бас асуудал эргэлзээтэй байна. Харин энэ чи одоо тэгэл одоо хүртэл яригцсаар байгаа асуудал. Тэгэхээр тэр үед яг хөө зүгээр анхнаас нь ярихтаа жоохон буруу ярьж жоохон буруу ойлголт ард иргэд төрсэн байж магадгүй тийм ээ. Түүнээс шүү одоо нөгөө өвчний хүнд хөнгнөөс нь шалтгаалаад 8 сая байтхад төгрөгөөр 2-3 сар эмнэлэг тэмдэгт эрчим дэмжлэгэнд тэмдэгт маш олон төрлийн эми эмчилгээ, аппаратны шинжилгээнүүд хийлэгжсэн тохиолдлууд хүртэл маш их байгаа шүү дээ. А гэтэл ямар нэгэн илүү дутуу зардалгүйгээр одоо тэр нэг 60-70 мянган төгрөгөөр эмээ авч уугаад идэгцэн хүмүүс дийлэнх нь байгаа шүү дээ. Энэ бүгд чинь ингээд бодоод тооцоолоод дунджиж ин гаргаж ирэхээр ер нь 8 сая төгрөг байна л гэж тооцоолж гаргаж ирсэн тийм тооцоолол واخхой. Тэгээд тэр ковидтэй өвчтөнд одоо хүнд үйд нь хэрэглэх тэр үнтэй энэ тариа туслыг ингээд эми нөөцийн агуулахад олноор нь хатгалж хаад одоо хугацаанд дуусаад одоо ингээд устгахаас арахгүй байдалд орчлоо гэдэг асуудал бас анхаарал татаад байна л да. Тэр энэ таны үед авсан юм тариа юм уу? Яагаад тэр агуулахад ингээд олон жил хугацаанд дуусахын хүлээгээд байлгаад ирсэн? Магадгүй хугацаанд дуусахаас өмнө бусад эмнэлгүүдэд шаардлагатай өвчтөнд нь хийчих боломж байгаагүй юм болов гэсэн асуулт. Миний үед нэгдүгээр тэгж илүү олдохоор тийм хангалт дэлхий дээр байгаагүй. Аа за. Илүү авчихаар. За. Аа тийм учраас одоо зөвхөн тухайн үед хэрэгжилж болох хэмжээний юм дараануудыг авсан гэсэн үг. Тэр нь юу гэсэн үг? Хэрэглээ дууссан гэсэн үг. Хэрэглээ дууссан гэсэн. Аа тэрнээс хойш одоо авахтсан, худалдаа авалт хийгдсэн зүйлүүд дээр вакцин болон энэ ковид үед хэрэгэлдэг эм эмнэлгийн хэрэгсэл дээр хугацаанд дуусах асуудлууд гарсан юм байна лээ.
тодорхой хэмжээний мэдээж нэг 10% эрсдэл байж болно шүү дээ. Дээшээ доош. Тим хэмжээнд худалдаа авалтаа хийх нь зөв зүйлтэй байсан баг. Аа. Хоёрдугаарт бусад ковидос бусад одоо өвчин өвчлөлийн үед хэрэгжилж болдог ийм тариануудыг одоо тухайн одоо шаардлагатай эмнэлгүүд нь хуваарлт хийх энэ боломж байсан. Энэ хуваарлтыг хийх ёстой байсан баг. Цаашдын эмийн нөөцийн агуулгад ер нь яг нэг шаардлагатай одоо эм тариг одоо тодорхой урт хугацаагаар хадгалах асуудал бас анхаарал татчихын. Энд дээр ер нь зүгээр ямар ямар төрлийн эм тариг одоо энэ бусад улс орнуудад ингэж нэг шаардлагатай гэж хадгалдаг юм бол тэр нь одоо манад бол яг энэ стандартаар хадгалахгүй байгаа харагдаад байгаа шүү дээ. Тийм манайх чинь улсын хэмжээнд ийм нөөцийн агуулгах сав хүртэл байхгүйсэн шүү дээ. Тийм. Тэгээд ямар ч үлээсэн ийм агуулгах савтай болсон. Тийм байх. Би эрүүл мэндийн сайдаар ажиллаж байх үедээ бас энэ асуудлыг шийдээд ааха. Вакцин одоо энэ ийм бод хадгалдаг агуулгыг халдварт дээр ийм эмнэлгийн хэрэгсэл хадгалдаг ийм томоохон зориултын агуулгыг зоонозын өвчин судлалын үндэсний төв дээр хэвчлэн энэ асуудлуудыг бас шийдэж ирсэн. Тэр зоонозын өвчин судлалын хажуудлын тэр агуулга чинь таны үед одоо тэ ерөнхийдөө шийдэж байгуулагдсан зүйл. Оо за шинэхэн агуулах юм ба штэ тий. Урд нь тийм Монгол улсад тийм агуулах байдгүйсэн. Яг улсын хэмжээнд хангалттай хүрэлцээ хэмжээ хүрэлцээтэй хэмжээний тийм агуулах байдгүйсэн. Оо за тий хаана хадгалдаг одоо тэгээд имлэг дотор л өөрсдийнхөө одоо тус тус өөрсдийнхөө хэмжээнд л хийдэг байсан гэсэн үг. Тэгэхээр энэ хавдрын өвчлөлийн эсрэг одоо хийж байгаа эм тариа бас яг дэлхийн төвшөнд одоо хүрхээр тийм чанартай биш байна гэдэг энэ шүүмжлэл гараад байна. Яагаад заавал эдгээс тэр одоо үйлчлэл муутай тийм химийн тариаг авчираад байгаа юм бэ? Бусад улс орнуудад Солонгос, Япон, Герман гэд барууны орнуудад хэрэгэлдэг тэр сайн чанарын химийн тариаг авч хэрэгжүүлж болохгүй гаж нөлөө ихтэй тийм хямдхан чанаргүй химийн тариа хийлгэдэг байх гэдэг асуудал иргэдийн зүгээс маш их тавьж байна л да. Энийг ер нь зохицуулах боломж байсан уу? Тэгэхээр манайх чинь хавдрын өвчлөлөөр ер нь өвчлөл насралтаар дэлхийд тэргүүлээд байна шүү дээ. Тэгэхээр бид нэр бодлого нь алдагдсан байгаа хгүй. Одоо чинь хорт хавдрын чинь 35% нь тамигтэлт болон дам тамигтэлт үүсгэхэд байна. 30% нь буруу холдос болоод байна гэд. Тогтоочод байна шүү дээ. Тэгсэн мөртлөө бид нар тэгвэл яаж ард иргэдэд зөв холт олгож тэгвэл яаж ард иргэдийн тамигтэлтийг багасгах чинь гэдэг энэ бодлого байхгүй шүү дээ. Шаардлагатай насныхныг бол 6 сар тутамд. Илүү хөвчлөх эрсдэл багтаа энэ бүлгийг бол 2 жил тутам гэдэг юм. Ингээд ялгаатай байх хэрэгтэй байхгүй юу? Ингээдж бид нэр баг зардлаар өндөр үр дүнгээр өвчлөлийг эрт илрүүлэх хэрэгтэй. Тийм ээ. Тэгэхээр өнөөдөр манайх одоо мисслийн имчилгээр бол шуурал мисслийн имчилгээл яриад байдаг тийм. Гэтэл нийт хавдрын чинь бараг 70% хими имчилгээ шаарддаг байхгүй юу? Тийм. А гэтэл тэр химийн эмчилгээ шаардж байгаа 70% чинь өөрөө нарийн нөгөө эсийн шинжилгээнүүд хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр манайх иммун гисто химийн шинжилгээ хийх шаардлагатай хүмүүсийн 5% нь тэр шинжилгээ хийж байгаа байхгүй. Эсийн шинжилгээ? Аа тий. Тэгэхээр 5% нь шинжилгээ хийж байна гэдэг чинь бидний нөгөө цаад хим эмчилгээний үр дүнч тэрнтэй адилхан буруу гарах эрсдэл нь тэр хэмжээгээр өндөр байхгүй. Аа. Тэгэхээр бид нэр хийм имчилгээнд нэгдүгээрт оншоо зөв тогтоож ийж зөв хийм имчилгээ бай имчилгээ хийх төсөлтөө багхгүй. Тэгхийн тулд энэ эмгийн судлалын үндэсний төв бид нар илүү сайн хөгжүүлж бодох хэрэгтэй. Гэтэл манад өнгөрсөн хугацаанд орж ирсэн зарим төрлийн хийм имчилгээнүүд эргээд нэг хордлого тайлах имчилгээнд илүү зардал гарах хэмжээний тийм хийм имчилгээний бодисуд орж ирээд байгаа хөөхгүй. Одоо бус гадны хөгжилтэй улс төчөд хийм имчилгээ хийхээр харьцангуй гаж нөлөө нь бага. Тийм. За ингээд Монголдөө хийхээр асрах гаж нөлөөтэй. Тийм. Тэгээд эргээд нөгөө хордлого тайлах имчилгээ нь маш их зардал шаарддаг. Ийм зүйл болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь гаднаас чанар сайтайг бид нэр оруулж ирдэг болё. Тэгэхээр л бас нөгөө тендерийн хуулиар баг үнэтэй хямд өртөгтэй зүйлийг нь худалдаа авалт хийгээд нь шүү дээ байгууллагууд. Тэгэхээр энэ тендерийн хуулийг өөрчилж болдгүй юм уу? Одоо эрүүл мэндийн салбар хүний эрүүл мэнд амьнастай холбоотой асуудал дээр хямд хамгийн хямд үнэлт санд болгосон гэдэг чинь тохирохгүй байж шүү дээ тийм үү? Тэгэхээр энэ ядаж тендер хэмжээний өөрчлөлт гараад чанарыг нэгдүгээр тавина эхлээ чанарыг хоёрдугаар үнийг тавина гэдэг зүйл нь бий болцсон. Аа за. А тэгэхээр одоо бид нар бас нөгөө ийм агентлаг маань ажиллах хэрэгтэй болж байгаа юм уу? Тийм. Иргэд энэ хавдартай улсуудыг бид нэр 100% энэ чанартай химийн тариа бай имчилгээнийхэн имээр хангахад
улсад хэмжээнд хичнээн төгрөгийн нөөцөөр хангах боломжтой байх гэдэг. Энэ дээр ер нь нэлээд тоо судалгаа тоонууд бодж үзсэн. Бас нэг тийм өндөр тоо гарахгүй байгаа даа, ойлгохгүй. Би одоо эрүүл мэндийн сайдаар ажиллаж байхдаа яг энэ хин бай амжилтыг сайжруулах зорилгоор бүр тусад нь 10 тэрбум төгрөгийг төсөөлж тавьж өгөөд тэрнээс хойш нэг үе бодох юм бол энэ хин бай амжилтын чанар сайжирсан байхгүй. Өө зөө. Гэхдээ одоо дахиад улсын хэмжээнд бүх хүнд хүрэхүүц хэмжээний энэ өөрчлөлтийг бид нэр хийх хэрэгтэй. Энэ боломж нь байгаа байхгүй, нэг тийм өндөр төсөвч хэрэгтэй биш. Тийм үү. Ер нь 25 30 орчим тэрбум төгрөг байхад энд мань өөрө болчхор зүйл байгаад байгаа. Тэгэхээр энэ жилийн улсын төсөвт таны хэлээд байгаа наад төсөвч нь орч уу ороогүй нь бас хасагдсан байна уу? Тэгэхээр одоо энэ чинь яг ингээд хавдарт тедэн төгрөг одоо уушгийн тедэн төгрөг гэж тавиха болцсон шүү дээ. Ааха. Нөгөө санхүүжилтийн тогтолцоо, гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоо. Ааха. Маань хэрэгж эхэлснээсээ хойш ер нь тусламж үйлчлэх юм сайн хүрэх тусмал илүү санхүүжилтэд авах боломж. Тэгээ энийг хадагаад хурж байгаа тусламж үйлчлэх юм сайжраад. Тийм. Ямж имлэгийн ажилчдын одоо хэр сайн ажиллаж чадна тэр хэмжээгээр бас нэмэлт урамшуул авах боломж нь бүрдсэн байгаа. Хэдий бүрдсэн байгаа ч гэсэн энэ маань яг миний тооцоолж хүссэн хэмжээнд бас ажиллахгүй байгаа хөөхгүй. Одоо энэ эрүүл мэндийн даатгалаа бид нэр төлөөлөдөг. Яг ингээд унсын имлэгт одоо нэг одоо жил болгон очиж чадахгүй нэг 3 4 жилд нэг ганц удаа үзүүлэхэд бөө очруулж байгаа арай гэж үзүүлэхээр дандаа ингээл нэг бүх шинжилгээ өгөх төлбөртэй ч юм уу эсвэл одоо ингээд тодорхой юм тариа яах гэхээр ингээд яг чанартай юм тариа манд тухайн имлэгт байхгүй өөрөө гаднаас авч хэлэхээс арахгүй байдалд ийм байдал бас байна. Тэгэхээр бид нэр эрүүлэндийн даатгалынхаа үр шимийг төдийлөн хүртэж чадахгүй сэтгэл дундуурл байгаад байна л та. Тэг ер нь тийм тохиолдол нэлээ байгаа. Гэхдээ нэг үе бодвол бас энэ санхүүжилтийн тогтолцооны өөрчлөлтөөр нэг хувийн имлэгүүдийг улсын имлэгийг ижлэхэн санхүүжүүлдэг болсон учраас бас харьцангуй хувийн имлэгээр үйлчлүүлээд даатгалаараа үйлчлүүлэх боломж нь бүрдсэн байгаа хөөхгүй. Одоо бусад хөгжилтэй улс орны төвшөнд авчих яг хэм бол яалтч хүн эрүүл мэндийн даатгалыг системийг өөр өөрөөр авч явдаг тийм төвшөнд хүрэх хэрэгтэй байхгүй. Тэрний тулд одоо энэ даатгалын одоо хувь хэмжээг нэмэгдүүлэхээс өөр аргагүй. Өнөөдөр хідэн төгрөг төлдөг лээ даатгалд манай улс. Яг хөө тэгэл цалингийнхаа 10% л хураалгаад байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь бас хангалттай л гэж бодоод байна шүү дээ. Нийгмийн даатгалын тусдаа бас маш өндөр байна. Хүн амын орлого ялан татвар нь өндөр байна. Тэгж байгаа тохиолдолд эрүүл мэндийн даатгал гэхээр нэмнэ гэдэг дээр бол би санал нэгтгэхгүй байна. 10% нь бол хангалттай гэж бодож байна. 10% дээр бид нар үйлчлэгийг авч чадах уугүй юу гэдэг асуудал дээр л өнөөдөр хангалтгүй нь л гэж. Харин тэгэхээр ийм одоо хоёр талаас аль талаас илүүх эхэлж өөрчлөлт их стойл гэдэг зүйл байгаа хөөхгүй. Аа. Бид нар имлгүүд өнөөдрийн байгаа энэ тогтолцоо энэ санхүүжилт дээр тусламж үйлчлэгээ олон улсын төвшөнд хүргэж чадах уу? Эхэлж хүргэчихэд дараа нь энэ эрүүл мэндийн даатгал нэмэгдэх асуудал ярих уу? Аа. Нэг бол эхлээд эрүүл мэндийн даатгал нь нэмэгдээд хангалттай хэмжээний санхүүжилттэй болчоод эргээд нөгөө тусламж үйлчлэгээ олон улсын төвшөнд хүргэх боломж нь байна уу гэдэг асуудал багхгүй. Та өнөөдөр төлж байгаа зүгээр эрүүл мэндийн даатгалд төлж байгаа мөнгө одоо бусад одоо дэлхийн шиг төрсэн тусламж үйлчлэгээнд хүрсэн орнуудын төлж байгаа юутай зүгээр тоог харьцуулаад үзэх юм бол тэнгэр газар шиг ялгаатай байна. Гэхдээ энийг заавал нэмэгдүүлж яж тусламж үйлчлэгээ сайжирна гэсэн үг биш. Манай салбарын санхүүжилт бол одоо 3 жилийн өмнөхөөс 2 дахин нэмэгдсэн шүү дээ. Одоо бүр 2 их найд гараа явцсан. Тийм. А тэгэхээр одоо 2 дахин нэмэгдүүлчихэд тэр нь хүрэхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр ямар хүрэхгүй нөөцөр эрүүл мэндийн салбарынхаа мань яаж тэр их тусламж үйлчлэгийг хүргэж болж ирсэн нь харагдаж байгаа байхгүй юу? 2 дахин нэмэгдүүлчихэд байхад хүрхгүй байлаа гэдэг асуудал. Дахиад хүрхгүй л оо. Угаасаа хүрхгүй. Тийм учраас хүрхгүй байгаа учраас одоо энэ даатгал чинь бүх тусламж үйлчлэгээр нь хязгаар тоо тавьчихад байгаа. Одоо жишээлбэл нэг хүн одоо эрүүл мэндийн даатгалаа тогтмол төлөөд явдаг нэг хүн болов жилдээ дор хаяж нэг 2 сая хүртэлх төгрөгийн одоо эмчилгээ үйлчлэгийг үнгүй авах эрхтэй гэж би ойлгоод байгаа шүү дээ, тийм үү? Гэтэл тэгж чадахгүй л байна л та. Нэг 10 хоног ингээд нэг эмчилсэн болов за хугацаа туслах гар гэдэг эдгээг үйсэн ч гэсэн гар гэдэг ийм чанар муутай үр дүн багтай л ийм одоо санхүүжилттэй нь үл гэж би л тэгж шүмжилмээр байна. Тэгээ даатгал гэдэг чинь өөрөө ер нь эрсдлийг л үүрж байгаа зүйл шүү дээ, тийм. Тэгэхээр өмнө нь намайг эрүүл мэндийн сайдаар очиход иргэд даатгуулдаг. Гэхдээ тэр даатгалд
2 сая төгрөг хүртэлх тусламж үйлчлэгийг авч болдог байсан бохгүй. Тий. Одоо бол хязгааргүй шүү дээ. Одоо 5 сая төгрөгний эмчилгээ хийлгмээр байна гэдэг үнгүй эмчилгээ дөгөөчийг их эмчилчих үү? Тэгээ эмчнэр чинь тийм ч юм тариа байхгүй, ийм ч юм боломжгүй гэл ингээд. За одоо зөвхөн миний өөр одоо хийдэг мэсэл миний юун дээр авдаг гэхэд өвдөгний хиймэл үе хийх чинь 6 сая төгрөгний өртөгтэй. Өө за 2 өвдөг нү нэг нү? Нэг өвдөг. А тэрнээс одоо үйлчлүүлэгч 800 мянган төгрөг л төлж байгаа. Өө за 600 сая төгрөгний эмчилгээ авахдаа 800 мянгыг төлж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр 10% хөрөхгүй. Тий. Тэгэхээр 5 сая 200 мянган даатгалаас төлж байгаа. За за. Гэх мэтлээ маш олон тусламж үүж энэ бол зүгээр дундаж өртөг байхгүй. Энэ таны над одоо өвдөгний үе солих гэдэг эмчилгээ чинь нөгөө нэг одоо өндөр өртөгтэй эмчилгээг эрүүл мэндийн даатгалаас одоо санхүүжүүлэх гэдэг энэ жагсаалтын дотор орцсон байгаа учраас тэгэж хөнгөлөгдөж ингэж ойлгож болох уу? Тий, яг зүгээр намайг сайд болоход зөвхөн тийм юу байсан. За. Өндөр өртөгтэй энэ энэ тусламж үйлчлэгийг л эрүүл мэндийн даатгалаас 75% санхүүжүүлнэ гэсэн юм. Тий. А одоо бол тийм тустай тийм зүйл байхгүй. Бүх төрлийн эмчилгээ хаах гэдэг. Бүх төрлийн эмчилгээнд дэр даатгалаас бүх хөнгөлтийн үзүүл. Тэгэхээр одоо 10 сая төгрөгийн одоо хагалгаа хийлгэлээ гэхэд тэрийг бас үнгүй хэлэх боломжтой юм эсвэл тодорхой 10% төлөх. Тодорхой хувийг нь үйлчлүүлэгч төлж байгаа шүү дээ. Одоо шинэ илэг шилжүүлэн суулгах, бүөр шилжүүлэн суулгах чинь асар өндөр зардалтай шүү дээ. Тэгээ тэрний чинь дийлэнх хувийн эрүүл мэндийн даатгалаас төлөөлөх шүү дээ. Аха. Бүх тусламж үйлчлэгэд даатгалаар үнэхээр авч чадж байгаа манай улсын одоо даатгал төлж байгаа шимтгэл маань хэдий бага ч гэсэн маш өндөр өртөгтэй тусламж үйлчлэгийн даатгалаар авч чадаад байгаа. Гэтэл энийг өшөө сайжруулах хэрэгтэй, тусламж үйлчлэгийг нь ойртуулах хэрэгтэй байна. Манай салбарын бол тусламж үйлчлэгийг сайн үзүүлж байгаа, хүргэж байгаа. Би тэрэнд бол 100% итгэлтэй байна. Гэтэл яагаад үйлчлүүлэгч сэтгэл ханамж сайжрахгүй байна гэдэг чинь өөрөө бодлого нь алдагдаад байгаа хэрэггүй. Одоо өнөөдөр бид нэр зүгээр цахим руу шилжиж ийн л гээд байгаа тийм үү? Одоо имлэг болгонд орохоор цахим бүртгэлэгдсэн байгаа. Тийм. Гэтэл яг тэгвэл үйлчлүүлэгч цахимаар онлайнаар юм уу утсаар тэр имлэгийн үйлчлүүлэгч цагаа авч чадчихаг юм уу тийм үү? Яг үн. Одоо ингээд өрхийн имлэгт үзүүлэл баахан ингээд нөгөө юу бичүүлж дээ штэ анкет бөглүүлж идэг тийм. Тэг тэгж очиад та юм болохгүй байна дээшээгээ дүүргийн имлэг рүү явгын. За дүүргийн имлэг дээр дахиад ихнес нь яг л нөгөө өрхийн имлэг дээр өгсөн тэр анкета бас дахиад асуумжаа бүглөөл ингээл явдаг. Тэгээд бүр болохгүй болохоор дахиад 3 дугаар шатлын имлэг дээр 1 2 3 дугаар имлэг дээр очиод дахиад ихнес нь ингээл овг нэрээ хэлээд эхэлж байгаа байхгүй. Тэн ч нь өөрөө тэр нөгөө нэг тэр цахим бүртгэл нь хаана яваад байгаа гэдэг нь ойлгомжгүй те. Харин тий цахим бүртгэл гэсэн мөртлөө дахиад хүн очиж цаг аваад байгаа байхгүй. Тий очиж цаг аавна, очиж бүртгүүлнэ. Тэгэл очиж одоо бас ингэ тайланга тавьж штэ бүр ингэ бүөрийнхөө бүр намтар түүхийг ярьж штэ тий. Тэгэхээр бид нар энэ бодтой өөрчлөлтүүдийг л хийх хэрэгтэй байхгүй. Гэхдээ эн чинь бол нэг тийм уул нь бол хүнд асуудал биш. Аа би бас эрүүл мэндийн сайдаар ажиллаж байх үед энэ бүх эмнэлгүүдийн цаг авах системийг нэг болгоод тэн дээр бүх эмнэлгүүдийн одоо тусламж үйлчлэгийн ямар чиглэлээр ямар очир дугаартай вэ хизээ цаг авч болохоор вэ бүгдийн захимаар юм уу утсаар авч болдог болохгүй. За. Тэгээ энэ маань эргээд ковидын дараа жоохон сарниад алга болсон. Одоо тэгж явах боломжгүй болсон гэсэн үг үү? Одоогөр яг тэгэл эмнэлгийн цаг зөвхөн нэг утас руу утастай тэгэхэд зөвхөн нэг утастай. Тий. 1800 хэдвлээ тэрлээ утастай л аль ч эмнэлгийн цаг авдаг. Улаан эхний ээлжинд Улаанбаатарын бүх эмнэлгийн холбоод дараа нь 21 аймагуд дээр нөгөө Шилэн кабелийн холбоод холбож эхэлж ирсэн. Бараг 10-аад аймаг нь холбогдчихсон. Аль ч аймгийн Улаанбаатартайгаа бүх эмнэлгийн цагийг тэгж авч болдог болж ирсэн бохоггүй. Тэгэхээр тэр мэн одоо бас алдагдчихжээ. Тэгээд одоо бүр ингэж жишээлбэл би одоо улсын эмнэлэгт нэг одоо эрентгийн зураг авахулсан байлаа гэхэд хувийн эмнэлэг дээр очихоор нөө хувийн эмнэлэг нь за энэчтэй таа руу гарсан байх шаардлага анхгүй манай дээр дахиад зураг авахул гэдэг дахиад мөнгө төлнө. Эсвэл хувийн эмнэлэг дээр мөнгө төлөөд авахулсан эрентгийн зураг ч гэдэг юм уу одоо томограф зураг улсын эмнэлэг дээр очихоор улсын эмнэлэг хувийн эмнэлгийнх манай дээр хүчингүй бид нар өөрсдөө авна гэдэг ингээд нэг шат дамжлага цаг их зардал их гаргасан асуудал үүсэж байна. Энийг нэг нь нөгөөгөө бүлээн зөвшөөрөхгүй байгаа биш үү? Улс хувийн эмнэлэг хоорондоо зөвшөөрөхгүй. Хувийн эмнэлэг нөгөө хувийн эмнэлгээ бас зөвшөөрөхгүй. Нэг ийм л ойлгомжгүй байдал үүсэж байна. Одоо жишээ нь захим өнөөмлөхөө
өгөөд уншуулгад л тий тэр хүний хаана эмнэлэгт үзүүлсэн ямар зураг мэдээлэл юмнууд гарч ирж байгаа хэвчээ байхгүй тэгэх юм бол энэ ч өөрөө цахим болж шүү дээ тий тэгэхгүй бол манайх чи нэг зураг өрөө явдаг тий нэг CD өрөө явдаг тэрийг нь очих нэг унших уншихгүй газар байна тий тэгэхээр уншиж гэхээр нөгөө програм нь хоорондоо таарахгүй асуудал яг үнэ зургийн чанар шаардлага хангахгүй асуудал байна тий тэр энэ чинь бид нар нэгдсэн болгож ижил үнэхээр манай салбар чинь цахим болох гэдэг тоххой. Тэгэхээр энийг энд нэгдсэн нэг системд оруулах бодлого нь өөрөө нэг дэлхийн банкны цахим эрүүл мэндийн төслөөр хийгдэх ёстой зүйл бохгүй. Тэгээд миний үед би эрүүл мэндийн сайд дээр ажиллаж байх үед 5 эмнэлгийг ямарчлуулсан нэг системд оруулад энэ бүх мэдээлэл хооронд нь солидог болгосон. Аль 5 эмнэлэг? Улсын одоо улсын 5 эмнэлэг. Тэр дотор аймагаас Хөвсгөл аймаг, Увс аймаг, улсын 1-р эмнэлэг гэмтэл хөшөө бас дүүргийн нэг эмнэлэг гэдэг. Ингээд 5 эмнэлэг явуулсан төлөөллүүдийн мэдээлэл солилцдог болгосон. Тэгээд эргээд энэ маань өөрөө бүх эмнэлэг ийм болох ёстой ийм төсөл байхгүй. Гэтэл одоо яасан гэхээр нөгөө дэлхийн эрүүл мэндийн нөгөө төсөл маань гаццсан. Тэгэхээр энэ цахим эрүүл мэнд гэдэг энэ төслийг хэрэгжүүлжсэн хүмүүс нь ашиг сонирхлын зөрчил үүсгэсэн бас яг ингээд шаардлага хангахгүй одоо ийм хөтөлбөр програм оруулж ирсэн гэдэг ийм асуудалд холбогдож шалгагдаад байгаа юм лээ тий. Харин тийм учраас энэ маань одоо зогсчиход байгаа хөөхгүй. Тий. Энэ маань яваад хэрэгжээд нэгдсэн ийм холбоосууд нь бий болчих юм бол энэ чи саяны ярьсан асуудлууд чинь бүгд шийдэгдэнэ. Тийм шүү дээ тий. Та өөрөө одоо ингээд гинтлийн эмнэлэгт одоо дараагаар ажиллаж исэн. Дараа нь одоо 1-р эмнэлэгт очиж одоо захирлаар ажиллах хугацаанд бол энэ хоёр эмнэлгийг наад зах нь ухтах үйлчлэгээс нь эхлээд одоо тогтчлөлт энэ үйлчлүүлэгчтэй ая тухтай байх асуудал дээр нь бүх тал дээр нь бас анхаарч ажилласан нь шууд нүдэн дээр харагдсан л да. Тэр хоёр эмнэлэг рүү ороход шууд өнгө төрхөн шал өөр болцсон байсан. Тэгээд бусад эмнэлгүүдийг ч гэсэн бас яг ийм төвшөнд хүрэхэд ер нь тийм мөнгө зардал шаардаад байна уу эсвэл юунда байна гэж та харсан бэ? Гэхдээ тэгэл эмнэлэгт зарцуулагдах ёстой зүйл нь эмнэлэгтээ зарцуулагдаад ямар нэгэн ашиг сонирхол орохгүйгээр тэр ажлуудыг хийх юм бол болохоор байгаа л харагдаж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэр эмнэлэгт одоо хуваарлагдсан төсвөөс одоо тэр тогтчлтын одоо зардлыг бас гарах боломжтой байсан гэж та харж байна. Эсвэл та өөрөө хувьсаа гаргаад ирсэн биш үү? Хувьсаа гаргаж хийх чинь өөрөө тийм зөв шийдэл биш шүү дээ тийм. Хувьсаа гаргаад нэг зүйлийг шийдэж болно. Дараа нь дараагийн хэлжин тэр асуудлыг яаж шийдэх гэдэг чинь өөрө тодорхой үлдэн шүү дээ. Тэгэж шүү дээ. Тийм учраас нэг хувьсаа гаргаж шийдэх асуудлыг нэгдүгээр тавиаг. Аа. Бүр болохгүй хаанаас шийдэгдэхэрэггүй. Өөрө нэг удаад шийдэхэд дараа нь дахиж тийм асуудал үүсэхэрэггүй нэг тодорхой зүйлүүдийг бол одоо жишээ нь шийдэж л байсан л да. Одоо одоо чинь нэмч байхтай нэг үений дурангийн агалгаа өөрөө суралч ирээд нэвтрүүлэх гэхээр нэг тоног төхөөрөмж нь байхгүй. Байхгүй. Тоног төхөөрөмжийн захиалаад авах гэхээр 2-3 жил улсын төсвөр бол орж ирэх гэдэг. Тэр орон нөгөө сурсан мэдсэн зүйл байхгүй бол чинь тийм. Тэгэхээр бид чинь тэр тоног төхөөрөмжийн өөрөө бодлоо жаваад өөрөө авчраад сурсан мэдснээ бас ард түмэндээ хүргээд тэр мэдлүүдэ хийгээд явж явах чиний тийм яг у тохиолдлууд бол байна. Ер нь тэр улсын эмнэлгийг хөгжүүлэх чинь бол яг яаж тэр санхүүжилтийг бид нар хаанаас яг олж тэр зүйлийг шийдэж болох вэ гэдгийг л менежер хүний шийдэх ёстой асуудал тэр шүү дээ. Тий. Тэгэд энэ ч одоо совилогч энэ эмнэлгийн ажилтнуудын цалин бол өнөөдөр дэлхийн төвшөнтэй харьцуулахад үнэхээр одоо хэлхэд ичмэр ийм байдалтай байна л да. Яг хот таны үед тодорхой хэмжээгээр гүйцэтгэлээр санхүүждэг боснор баг зэрэг нэмэгдсэн гэж байгаа боловч Монгол улсын одоо дундад цалинтай харьцуулахад бас тийм өндөрт тооцогдохгүй л юм шүү дээ. Уу одоо бусад орных ч одоо хуульч эмчнэр л хамгийн өндөр цалин авдаг шүү дээ. Манайх бол одоо баг хамгийн бага хэвээрээ л байгаа. Харин тийм. Гэтэ энийг богино хугацаанд хурдан нэмэгдэж болох өндөр байж болох дээрэс нь үйлчлүүлэгчд хүрэх тусламж үйлчлэгээ сайжирчих хамгийн гол гарцсан л гүйцэтгэлийн санхүүжилт байхгүй. Аа. Эхгүй бол одоо өнгөрсөн хугацаанд өнгөрсөн 10 жилийн хугацаанд эрүүл мэндийн салбарын цалин нэг 80 орчим хувь нэмэгдсэн юм шиг байна. Аа. Гэтэл нөгөө инфляцийн түвшин маань хамаагүй аа. Дээгүүр явцсан.
Тэр эргээд нөгөө эмнэлгийн ажлын амьдрал ах уу ямар нэгэн сайжрал нөлөөлөл гараагүй. За тэгээд эргээд одоо бид нар яах ёстой вэхэр эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг л нэмэгдүүлэх шаардлагатай байна. Ирээдүйн 10 жилдээ одоо байгаа цалингаа 1 2 3 дахин ядаж нэмэгдүүлж тийм үү? Олон улсын төвшний ядаж доод хэмжээнд очиж байгаа. Ядаж нэг байрныхаа урдчлагыг өгчих хэмжээний өдөр тутмын ар гэрнийхээ амьдрал ах уу төлөө нүүрсэн санаа зовхооргүй тийм. Эмнэлгээр үйлчлүүлж байгаа хүнийхээ одоо төлөө 100% сэтгэл зүрхээ гаргаад ажиллаж их хэмжээний тим хэмжээний цалинтай болчих واخ л гэж хараад байгаа шүү дээ. Эмчнэр одоо анхаахаа төгсөөд өөр өөртөөхөө мэрэгчлэр ингээд нарийн мэрэгшээд явчихдаг шүү дээ. Та тэгэхээр яагаад заавал үений дурангийн мис заслаар ингээд мэрэгших сонирхолтой болсон юм бэ? Танд юу нөлөөлөв? Гэхдээ нэг анхаахын оюутан байх чинь тэгэл тэрээр нэг бодохгүй явж байгаа л. За. 6 дугаар курсэд төгссөн шүү ер нь. Төгсөөд тэгээд мисслийн чиглэлээр ер нь суралцъягэд мисслийн чиглэлээр суралцах боломжтой нь миний хувьд гимтлийн мисслэмж болох байсан бохгүй. Аа за. За тэгээд гимтлийн мисслж болсныхаа дараа харин одоо үнэхээр их юм бодож энэ эмнэлэг дээр одоо өөрчлөх юм ингэж болдгоон бахта энийг өөрчилж болдгоон бахта энийг ингэ хийж болдгоон бахта гэж юмч бахта бол үнэхээр их бодож ялаа. Тэгээд хамгийн гол нь үений дурангийн мисслэлийг манай улсад ерөөсөө хийдэг хүн байхгүй нутгшаагүй. Тэгсэн мөртлөө тэрийг хийх шаардлагатай асар олон хүн ирж исэн байхгүй. Аа за. Тийм учраас за би энийг л одоо сурж мэдэх нь чухал байна. Энэ үений дурангийн мэсслийг л хийдэг болыг л. Тэгэл Солонгос очиж суралцсан учрын дээр. Аа Солонгос та ерөнхийдөө нарийн мэрэгшлийн чиглэлээр хэдэн жил сурцсан бэ? Би уулын Солонгос руу бас магистрт явсан юм а. Тэгээд аа за. Магистрт суралцж явах хугацаанд нөгөө үений дурангийнхаа мэсслийг дагаад, мэсслийнхаа эмчийг дагаад, нөгөө гагалгаануудаа хараад, сураад, суралцаад ингээд 6 сар болж итэл нөгөө эмээмэн энэ нас сураад би чи эмээтэй хоёулаа амьдэрдэг байсан. Оо за. Тэгээд буцаад наашаа нутг руугаа ирээд. Тэгээд ер нь за одоо би чи одоо нэлээ мэсслэлээ хийж ижил одоо хүмүүс чаддаг мэддгээ одоо хүмүүс зориулж ижил одоо олон хүнд одоо эмгэх харс буюу үлдэхэд нь шүү дээ. Тий. Чадна гэд. Тэгээд нөгөө тоног төхөөрөмж аваад магистрэ бүр орхиод. За. Тэгээд энчээ бүр яг нөгөө хүмүүс тусламж үйлчилгээ хаалгаа хийж өгөөд. Тэгэж тэгэхээр Солонгос ер нь 6 сар л яг суралцаад үенийхээ чиглэлээр ер нь суралцаж ирээд энэ мэсслийг хийж хэрэгжүүлэн нутгшуулсан гэсэн. Одоо энэ манай багийн чи 10 гаруй мянган хүнд энэ мэсслэг хийцсэн. Өө за за. Одоо баг 10 гаруй ихэрч одоо манай телевизийн одоо ажилтнууд дунд ч гэсэн одоо таны дээр үений дурангийн мэс засалд орсон хүмүүсээс байл эмэрсэр. Зэр олон хүнд хийсэн учраас энэ тэнд ер нь явахд мэссэл хийл гэсэн улсуудд ер нь нэлээд таарлддаг байхгүй. Тийм байх тий. Тэгэхээр энэ үний дурангийн мэс заслыг ингээд хийхэд ер нь одоо хүндрэл гарч ирсэн үү? Магадгүй ингээд юудын тухайн хүнийхээ нас одоо биеийн байдлаас хамаарч байна уу? Ер нь юун дээр анхаардаг? Ер нь хүндрэлгүй мэс засл гэж тэлхээд ир байхгүй. Аа. Тэгэхээр хүндрэл бол гарна. Ерний үений дурангийн мэс заслын үед гардаг хүндрэл ер нь дэлхийн дунд ч ер нь 1% орчим байдаг байхгүй. 100 хүн энэ мэсслэг хийлэхэд ер нь нэг хүнд нь хүндрэл гарна л гэсэн үг байна. Аа за. А гэтэл манай улсад бүх одоо өнгөрсөн хугацаанд хийснэг аваад үзэхээр энэ нь бас 2 дахин бага байгаа тоххой. 0.5% байгаа. За. Тэгэхээр дэлхийн дунд ч бас доогоор хүндрэл гарсан. 10 гаруй мянган хүнд энэ тусламж үйлчлэгийг үзүүлсэн. Энэ хүмүүс хэрвээ гадагшаа явж энэ тусламж үйлчлэгийг авсан бол ер нь нэг тэрбум доллар урсгал гадагшаа явахаар байсан. Оох. Тэгэхээр гэх мэтлэн энэ бүх гадаадад тэр хэдэн төгрөөр хэдэн доллараар жишээлбэл энэ үений дурангийн хаалга хийлэгдэв. Ер нь дунджаар ер нь багадаал 5000 долларын зардал гарна шүү. Оох. Тэгээд дээрээс нь нөгөө хүмүүс чинь явна, ер нь очно, очоод ганцаараа явахгүй мэдээж өвчтэй хүмүүс тий олон нэг хоёр хүнтэй цуг явна, очоод нөгөөдөл 20-30 сая төгрөг доор хийж гарах. Буудл юм уу гэдэг ямар их зардал гардаг үлээ тий. Тэгэхээр энэ их олон хүний зардлыг хэмнэн. Тэгээд энэ холон эрэг үзүүлэлтүүд байсан учраас одоо шинэ манай баг багаараа төрийн сойрхол гэдэг шагнал хүртсэн байна. Оо тэгсэн билүү нэрэж. Шавсын 1-р төв эмнэлэг гимтлийн эмнэлгийн хамтарсан баг. Анхны сувлэгчтэйгээ
төрийн сонирхолд хүрсэн ийм баг байхгүй. Одоо тэгээ 10 гаруй эмнэлэг дээр энэ тусламж үйлчлэгийг үзүүлж үнэхээр нутгшсан. Гадагшаа явах ямар ч шаардлагагүй. Одоо өвдөгний ямар ч эмгийг манай улсад бүгдийг нь оншилж нэмчилж шүү дээ. Энэрийн дийлхэнээс манай шавнар маань энийг үзүүлж байна. Та өөрөө харьцангуй залуу юм хүртэл бас өөрөө олон одоо шавтай болцсон юм байна тийм үү. Тэгэхээр таны энэ одоо нутгшуулсан технологиг бол шавнартай бас шууд өөртөө ингээд хэрэгжүүлээд явчих чинь тийм. Зөвлөгөөх манай улсад нэг жоохон буруу тогтсон нэг жишээ өгдөг байхгүй. Нэг өвчин өвчлөлийг нэг өмчлөдөг тийм. Өөрөө тэр одоо чинь имчилгээний аргыг нэг нутгшуулсан хийдэг бол өөрөө л хийж явах ёстой гэж одоо. Өөр хүн зааж өгөхгүй байх. Өөр хүн зааж өгөхгүйгээс гадна тухайн тэр имлэг дээр л нутгшаал тухайн имлэг дээр л орлоготой байх гэсэн. Усан зүйлчлэгэл үзүүлэгдэт байдаг. Гэтэл улсын хэмжээнд тэр хөгжмөр нь шүү дээ. Бусадтай зааж мэдвэл сургамаар байна. Тэгэхээр энийг би ер нь имч байхасаа ахвалад энийг ингэж болдгоон бахтаа гэдэг тийм бодолтой байдаг учраас би аль болох олон залуучуудыг бэлдэж олон хүнд энийг имч нарт залуучууд сургаж өгөх гэж их хичээсэн л дээ. Одоо хэдэн шавтай болсон та? Одоо ер нь 10-д шав байна. Үгүй ээ. Ерөнхийлөгчийн зөвлөх байгаад тийм үү? Ерөнхийлөгчийн зөвлөхийн ажлаа хийгээд хажуугаар нас та энэ үений дурангийнхаа мэс заслыг бас хаяа хийдэж байгаа харагдаад байна л да. Тэгэхээр бас тань дээр хүсэлт ирдэг учраас танаар хийлгэн гэдэл хүмүүс ханддаг бах та. Тэгээ би чинь одоо улсын 1-р төвөмлөг гэмт сох судлын үндэсний төв дээр зөвлөх хэмжээр ажилладаг. Тэгээд нэг үзүүлэх хүсэлтэд үзэх шаардлагатай бас зарим нэгэн эмчтэртэйгээ нийлж үзэж харах шаардлагатай хүмүүсээ үзэж хараад үзээд үзлэгээ хийгээд мэсслийг шаардлагатай тохиолдлууд өөрөө мэсслэе хийдэг хэвхэ. Үйний дуран болон хиймэл үйс суулгах мэсслүүд. Тэгэхээр одоо нөгөө анхлан нэвтрүүлж ирсэн олон жил хийж байгаа учраас надаар хийлэг бариун гэсэн тиймэрхүү хүсэлтүүд нэлээд ирдэг л дээ. Тийм тохиолдлуудыг аль болох цаг цаваа гаргаад хийгээд өгчих хэрэгэл хичээгээд яваад байгаа. Өөрөө одоо бичлэл хийж байгаа тохиолдолд тодорхой тарифтэй үгүй юу? Үгүй шүү дээ. Нөгөө тэр чинь даатгах гэсэн. Даатгалаас санхүүчдэг учраас. Санхүүчдэг нөгөө тодорхой тогтсон тариф байгаа учраас тэргүүлээ л. За за. Та эмээтэйгээ хоёулахна амьдрчээсэн гэж энэ тэр ээж аваасаа жоохон хүндээс юм аа та. Гэхдээ хүндээч юу ах вэ? Эхлээд одоо ээж автагаа эмээтэйгээ бүгдөө бөөнөр амьдрдаг байж гад. Тэгэд эмээтэйгээ хоёла. Одоо юу гэдэг? Тустай амьдрдаг болсон юм уу? Эмээтэй хань болж хамт байдаг гэсэн юм шүү дээ. Эмээтэй хань болоод одоо ер нь баг 6 дугаар курсээ төгсөлөл. Хамт байсан та битэрч. Бас өвдөг нь өвддөг. Аа за за. Тэ. Тэгэхээр өвдгөнд нь байнга нөгөө шингэн урчддаг. Тэгэхээр асар их зөөвөртэй. Аюутан байхаас л тэр өвдгийг бас өөрөө нөгөө шингэнээс оруулж авчдаг. Орондон тариа хийчдэг. Эмчилгээ хийчдэг гэсэн юм бохоггүй. Аа тэгвэл одоо эмээгийнхэн тэр зөөврийг хамгийн сайн мэдэрчсэн хүний хувьд ер нь тэгэл өөрөө ер нь энэ чиглэлээр бас ажиллахад бас нөлөөлсөн юм байна гэж харлаа. Тэр асар их нөлөөлсөн. Тэгээд эмээгийн хүүхэд гэж байна шүү дээ. Тэгэхээр та одоо анхны ачцээ болж таарлаа тийм үү? Би юу? Үгүй шүү дээ. Би ч одоо айлын 5 дахь хүүхэд. За. Хоёр ах, хоёр эхч байна. Ааха. Айлын баг. Айлын баг. Ааха. Ер нь аавчтай нэг удаагаар л яваад байна л дээ. Завгүй ажилтай хүмүүслийн эмээгийн үгийн хүүхэд болчих гээд байдаг шүү дээ. Тэгэхээр аавчтай нэг завгүй байсан болж таарлаа тийм үү? Ер нь завгүй завгүй. Манай авч ер нь л одоо их хөдөлмөрч шүү дээ. Ер нь хүн яаж хөдөлмөрлж болдгийг тэгээд тэрийг яаж үр дүнд хүрж болдгийг л одоо аавыгаа харж сурсан учраас одоо бас тэрийг надаас их үлгэр дуурайл болсон учраас би одоо айл болох л тийм байхыг л айл болох хичээж явж байгаа. Таны аав тогтмол гэд таны агуйг бол хүн болгон мэдж яана л да. Тэгэхээр аав тань яг ямар мэрэгчлийн хүн блэ? Аа маань ер нь л насаараа жолооч хийсэн дээ. Тэ ер нь тээврийн жолооч хийгээд. Тэгэд барилгын техникум төгссөн. Өгөө зөө. Бас хэсэг хугацаанд багшилж исэн гэж ярьдээ. Тэ ер нь л ав тээврийн баазад насаараа жолооч хийгээл. Тэр 38 дугаар баазад сүүл жолооч үйж хагаад. Тэр өмч хөвчл болох үед
тэр боломж гарсан юм шиг байна. 38 дөрөв хөвчилж авах. Тэр чинь одоогийн тэр хүчиж жохор зах واخгүй. Аа, тийм биш үү, тий. Тэр чинь уул нь бол хүнсний хөдөлთაаны төв багхгүй тий. Манай улсын анхны. Одоо хүнсний зах. Тий. гэж ярих юм байна, тий. Яагаад одоо одоо тэр чинь хуучны 38 дугаар бааз байсан гэж байгаа нь тэрийг тэгээд хүнсний зах болгох санаа автэн өөрө одоо бодож авсан юм аа да эсвэл тийм шаардлага байсан юм болов уу тухайн үеийн л одоо бас өөрийнх нь харсан зүйл баг л та тийм ямар нэгэн тийм тэр хаа нэг барааны зах гэж байсан шүү дээ тийм одоо нэтв гэтэл хүнснийх нь манай улсад алгаал гэж харсан байх л та тийм учраас тэр хийх гэж зорьсон болов уу гэж боддоо шүү дээ. Тэр талар нь бас нэг айх тэр нухацтай ярилцж байгаа юм ба шүү авта. Тийм үү. Автаг ярих завгүй л ажил ихтэй энэ хоёр тал тайлаа тий. Тэгээ таны чинь энэ хүчит шонхор захыг бас хамт одоо ингэж одоо эзэмшдэг гэж ойлгоод байдаг шүү дээ. Аа, гуй хувцас эзэмшигч бол байгаа гэхтээ. Үйл ажиллагаанд бол ямар нэгэн оролцоо байхгүй. Тэр чинь үйл ажиллагааг нь авч явдаг хүн. Тустай. Тэгэхээр ямар нэгэн тэр цагтаа холбоотой ямар нэгэн үйл ажиллагаанд октоос оролцдгөө л гэсэн үг хэвчихгүй. Тийм үү. Тий. Хүчит чонхор захаас одоо танаа гэрч шууд ингээл одоо гулууз гулуузаар нь мах үргэдэд байдаг, үнгүү үргэддэг гэж би л ав ойлгосон шүү дээ. Үгүй юм уу? Харин өнгөрсөн өндөр хоёулаа яг ярьсан шүү дээ. Тий. Тий, тийм байхгүйгээд. Тийм байхгүйгээд аа, тий. Тэг хаанаас мах авдаг болж таарч та. Уу худалдаж авна шүү дээ мах. Гэрийнхээ ойролцоонос уу? Тий. Эсвэл захаас очиж авч ийнү, бүүндж авч ийнү. Уу ер нь л нэх ах тэр очиж авч амжихгүй дээ. Тэгэл ойрхон газраас л авна шүү дээ. Тэр хүч шохрохч дандаа түрээслэгч нар учраас. Тэндээс очиод нэх ах тэр мах аваад дэс амжихгүй. Одоо та гэр бүлдээ цаг зарцуулж амжиж ийнү. Хэдэн хүүхдтэй лээ танах чаа? Хоёр хүүхдтэй. Том нь одоо Канадад коллеж сурч байна. Аа за. Тэгээ баг нь болохоор одоо 10 настай 5 дугаар анги. Аа. Эхнэртэй нь ер нь бас ямар мэрэгчлээ байв? Хувийн бизнес хийдгүү, гэр бүлийн бизнес гэж байдгүй. Оо манай эхнэрч уул нь бас эмч мэрэгчлээ. Аа за хоёулаа эмч тий. Тий. Лаборатори эмч. Гэтэ одоо эмчээ ихгүй байгаа. За. Одоо энэ үед чинь нэг хувийн бизнес хийгээл. Хувийнхаа юмыг хариуцал явуулж байна. Аа. Хувийн бизнес гэдэг маань эмч мэрэгчлээ хувийн бизнес гэхэр хувийн эмчлээ. Үгүй үгүй. Эрүүл мэндийн биш. Өөр бүр чиглэлээ. Барилгын чиглэлээ. Тэгээ би ч одоо төрийн ажилтай. Тийм шүү дээ. Хувийнхаа юм нэг сайн анхаарч чадахгүй. Тэгэл тэрийг одоо эхнэр авч явж байгаа л тэгэл одоо тэр чиглэлийнхээ бизнесийг хийгээл явж байна. Та ер нь эмч хүн бас улс төрлөө орохгүй л бол улс төр танаар оролтно гэдэг шиг ийм байдалд орч ийн. Гүйшин улс төрлөө орно нэрнэ гэж юусо бодож байгаагүй шүү дээ. Тэгээд гинтхэн нэг өглөөл ордон дээр дуудагдчихвэл эрүүл мэндийн сайд дээр төмлөгцсөн. Тэгээд тавр сайд болохоо бидэг байсан гэсэн үг. Бидэг байсан. За. Тэгээд эрүүл мэндийн сайд гэдэг чинь өөр улс төрийн албан тушаал. Тийм шүү дээ. Тэгээд тэр цагаас хойш ер нь одоо ингээл улс төрийн албан тушаал хасч ин л да тий одоо Монгол улсын ерхийлэгчийн зөвлөх гэдэг чинь бас улс төрийн албан тушаал. Тийм шүү дээ, тий. Тэгэхээр миний бодол маань өөр нэг эрүүл мэндийн салбараа л нэг гоё хөгжүүлчмээр байгаа хөхгүй тий. Тэгхийн тулд одоо би ингээд улс төрдийн ялцгүй явах усэр аргагүй юм байна гэж харж байгаа. Тэгэхээр ер нь улс төрлөө орох гэсэн бодол байхгүй зүгээр л одоо урд тах ажиллал сайн хий гэж бодож исэн чинь нэг өдөр дуудагдал одоо ингээд сайд болооч хийдэг хүсэл төлөөж авсан юм ба штэ. Тэгэхээр та хэр хугацаанд бодож байгаад хариу өгсөн? Би шууд л хариу өгсөн. Өөцөө. Толгомдод за бод юм одоо гээгүй юу? Үгүй. Ягаад гэвэл таны санаад багчаасан юм байна тийм үү? Ягаад гэвэл би ч одоо хоёр ч эмнэлэг өдөртсөн. Эмчээ 10 жил хийсэн тий. Аа. Хоёр ч том эмнэлэг өдөртсөн. Аа. Тэр эмнэлэг дээр аль болох ингээд асуудлуудыг шийдж болох асуудлуудыг шийдэд явуулсан бохгүй. Тийм. А гэтэл би эмнэлгийн даргаын зүгээс энэ асуудлуудыг шийдэж чадахгүй юм байна гэдэг маш олон асуудал надад байсан бохгүй. Гэтэл тэрийг надад шийдэх боломж олгож штэ. Тэрийг би одоо юуг нь бодох вэ? Гэтэ одоо намайг эрүүл мэндийн сайд дээр одоо томилёо гэдэг тэр томилж байгаа хүмүүсд бол одоо бас зарчим байсан байна гэж харж байгаа. Итгэл хүлээлгэсэн байна л. Тэ.
Тэгэд та одоо сайдын ажлыг хүлээж аваад одоо нэлээд олон ажил төлөвсөн байсан баг тийм үү. Тэгээд тэрийг дөнгөж дундаа урч идэл одоо ингээл огцруулах асуудал үүссэн. Тэгээд таныг одоо огцруулахгүйгээд бүр танаас салбарын чинь төв талбай дээр жагсаал хийсэн шүү дээ. Тэгээд би бас харж ирсэн. Сайдыг огцруулъя гэж жагсаал хийдэг болохоос биш эмчнэр хизээ сайдыгаа огцруулахгүй гэж жагсаал хийж исэн бэ гэдээ бас их сонин тохиолдол шүү. Монгол улсын түүхэнд ер нь сайдыг огцруулахгүй гэсэн жагсаал байдаг. Байхгүй харин би тэгэд гайхаад байна л да тий. Харин биш үү ер нь бол хоёр жагсаал зохион байгуулсан хэрэгтэй. За тийм үү таны зохион байгуулсан гэж хардаг. Зохион байгуулсан гэж хардагдсан шүү дээ. Үгүй зөө. Нэг нь тэр эмчнэр эрүүл мэндийн салбарынхан бас энгийн ард хэрэгтч бас байсан харагдналаа шүү. Тэгэхээр тэрийг зохион байгуулсан гэдэг нэг хардлт байсан тий. Тэгэхээр би чинь ямар нэгэн тийм жигсаал зохион байгуулах хэмжээний тийм чадвартай тийм улс төрч биш байхгүй да. Тэрний дараагийнх нь нэг манай эрүүл мэндийн салбарынхан нэг жигсаал хийгээд байсан шүү. Цалин мөнгө нэмэгдүүлнэ. Тий, тий. Тэгэхээр тэрийг бас намайг зохион байгуулсан гэж бас хардсан тий. Зөө зөө. Тэгэхээр ч би чинь тийм жигсаал зохион байгуулах тийм чадвартай хүн биш байхгүй. Тэгэд ч эмчнэр болвол ямар нэгэн хүний хатхаасаар юм уу ямар нэгэн мөнгө төгрөг татаасаар жагсаалт хийдэг хүмүүс биш тийм завтаач хүмүүс биш шүү дээ тий. Үгүй тийм шүү дээ яа ч утсан тэгэл эрүүл мэндийн салбарынч бүгдээрээ цаг наргуул ажиллаж идэх хүн тэгэл нэг хүний хүн жагсаатахч ихэр очил зөксөж идэх хүмүүс биш шүү дээ тий. Тэгэхээр тэр хэдэд зүгээр би бодож байгаа манай салбарынх нь нэг гэрэл гээ тэр нэг хонглын үзүрт гэрэл харагдсан баг тий. Тэр гэрлийг одоо бас нэг унтрамааргүй л өссөн баг. Тийм учраас л одоо хийсэн болов уу гэж би боддөө шүү дээ. Тэгээд 6 сарын хугацаанд сайд хийгээд үдсэн хүн цаашдаа бодё гэж төлөвлөж исэн олон ажлууд ингээд таг зогссон. Одоо цаашдаа ингээд дараа дараагийн сайд нар таны хэдэг ихлүүлсэн ажлыг гүйцээхгүй ингээд зогсоодсон асуудал байна уу? Үгүй энэ бод санж төлөвлөж исэн юмуд байна. Яг сансан хэмжээнд тэгж үр дүнд хүрэхгүй л шүү дээ. Аа. Одоо жишээ нь тэр энэ үйлчлэлийн санхүүжилт. За тэгээд тэр хөнгөлттэй юм тий. Энэ эмийн чанар, үнийн асуудал, хүртээмжийн асуудал. Эдгээр чинь бүгдийг нь шийдэхэд бүх суурийн тавиад өгцөн бохгүй агентлагыг нь байгуулад, хуулийг нь өөрчлүүлээд, батлуулад. Хөнгөлттэй эмийг бүх эмийн сангаар ард иргэдэд, настангуудад дуртай үедээ дуртай эмийн сангаас очиад авдаг болгоцсон. Тийм шүү дээ, тий. Зөвхөн ганц нэг л эмийн сангаас авдаг байсныг бүх эмийн сангаар авдаг болцсон, тий. Тийм. Тэг чинь намайг сайд ажил авах чинь тодорхой эмийн санд. Тэг сар болгоны эхний 5 өдөр өглөө 5 цагт очирлж хагаад эмээ 10% авчдаг. Тий. 5 өдөр нөө эмээ авах гэж очирлж хагаад нэмээд өвчин тусчдаг гэсэн байхгүй. Тийм шүү дээ. Үүрээр очирлаа тэр чин даарч хөрөө бүр. Тэг би боддог واخ одоо. Хэрвээ ковид үед тийм байсан бол нөгөө ковидын албараар нөгөө настангууд мөн шүү дээ. Жинхэнэ өвдөж өгсөн. Ямар газар тэрнээс өмнө энэ настан очирлж байгаа л одоо халдах басан шүү дээ. Шийдсэн байсан. Гэхдээ эн чинь эхний ээлж ялах юм багхгүй. Дараагийн ээлжний бас хийх хэрэгтэй бодож исэн зүйлүүд хөнгөлттэй юм нар бас байсан багхгүй. Аа. Өшөө энэ эмийн үнийг ахмадуудын тэтгэврийн хэмжээтэй нь уялдуулад яаж хөнгөлж илүү хүртээмжтэй болгож болох вэ тий? Өвшөө ямар өвчлөлүүд энэ хөнгөлттэй хамаарах шаардлагатай байна? Энэний төсөв санхүүжилтийг яаж шийдэж нөгөө эмнүүдийг өвшөө хямдаар яаж оруулж ирж илүү хүрэх вэ гэх үргэлжилсэн маш олон бодлогууд хийгдэх хэрэгтэй. Тэр төвлөрлийг сааруулах бодлого чинь тэр бөөрийн мэсэлж эхнийх нь бохгүй. Тэгээ хоёр номерт дараагийн очиртой байгаа зүйлийг бид яаж бууруулах вэ? Яг өвчлөл болгоно руу чиглээд хамгийн их очир дугаартай төвлөрөөд байгаа 10 тусам зөвчлөхийг л бид нэр задлахад иргэдийн сэтгэл ханамж үнэхээр сайхан болох байхгүй юу? Очир дугааргүй. Тэгээд чанартай үйлчлэг авчих боломж өртөө. Энэ санхүүжилтийн тогтолцоо гэж цааш нь хөшөө бид нэр зүлгэж өнгө оруулж сайжруулах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол энэ 100 жил явсан тогтолцоо өөрчлөгдөж байгаа юм чинь голдрлоо олж зүг голдрлоо ортол доор ээж 4-5 жил шаардлагатай шүү. Тэгэхийн тулд асар олон нэмэлт өөрчлөлт зүйлүүд хийх хэрэгтэй байхгүй юу? Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбарыг зөв менежментээр удирдах, зөв зохион байгуулах юм бол боломж бол маш их байна. Олон улсын хэмжээнд очих боломж бол байна гэж тийм. Одоо олон улсын хөгжилтөө
улсуудтай нийлж хөл нийлүүлж алхах тэр боломж нь бол 100 байна гэж харж байгаа. За. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр цаашдаа тогтолцоогоо шинжилж чадах юм бол бас одоо энэ эмчилгээ үйлчлэлтний чанар, эмч одоо ажилтнуудын цалин хангамж, өвчтнүүдийн одоо энэ эдгэрэх нөхцөл гэсэн бас сайнаар нөлөөлнө гэж харж байна. Цаашдаа энэ асуудал дээр өөрийнхөө санал бодол, хувь нэмрийг оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгчийн эрүүл мэндийн спорт нэгэн бодлогын зөвлөх мөнх сайхан оролцлоо анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.